Şodan jol ten event tikç enios. Yapan машин, yapan himlag. Şodan jol ten hamtırın ajlıkç alt çihir hırtsat kampan. Ham brand. Европын үзрэг аврагын алтан медаль, Европын залуучдын аврагын хүрд медаль Алина Боим хөвгтөөс гарч ирлээ. 98 оных Пьото Бацуут 95 оных. За өнөөдөр ч бас л дэлхийн 16 өдрөөр үргэлжлэж байна. Тун сайхан үргэлжлэж байна. Олон сонирхолтой сайхан барилга он гарч үргэлжлэж байна. За Лондон Гөлбийн 5 дугаар шагналт Андрал Паул Загруудник Пьото Бацуутыг аваад гарсан байна. За баруун дээр ер нь илүүрэх юм гэж үзэх юм байгаастай Боим. Баруун дохоо, баруун уул чидээ, дархан баруун тонгороо, баруун хутгаан орж ин баруунаас зүүн рүүгээ Алина Боим үүрчин. За Европын Орбиата Бацуут гарцаа авахгүй медалийн таавар өнөөдөр байсан үгүй байсан. Хоёлаа юу баруун л таа нөр дашаа нийлэхгүй. Хоёлаа баруун руу баруунаас зүүн рүүгээ үрдэг хоёр. Бацуут муу ядгаагүй баруун. Баруундаа Бацуутын бас чадах юм баруундаа үрдэг. Хоёулаараа үрдэг. Илүү юм дэрвэ. Баруунда үрчдэг. За одоо ингэ тачаага баруунда суучих шүү. За тэр ингэ тачаага баруунда Боим өдөөс зайгийн шахаад явсан баруунда уулаад хагдааш гисэн Бята Бацууд. Зүүн гар за одоо зүүндээ суугаад үрсэн. Зүүн гар нэг ингэри барьстай цаатлын баруун гар нь барьцгүй байвал тачаага баруунда суугаад үрчин. Аа Бята Бацууд за үлдсэн ингэр хайцууны хоёр бүтэн барьстай байвал зүүндээ суугаад үрчин. Аа Бята Бацууд баруун хөмөрдөг, ачдаг, хавирдаг, иддэг. Баруун үрээн итээтэйгээ холсмол. За хоёр талаараа тонгорч чадсан бас Бята Бацууд. Үндсэн баруунаас гадна. За шорын ама давр бүр медальчгүй оцорлоо сая. За япоочууд тэгээд залхам чалаа ундрах сайтаа тэгээд ер нь олимпик дэлгээр шорын амадагийн үе дуусчих магадлал бол өндөрсөө л ирж байна. Дэлхийн аваргаас одоо хүрлж байхгүй хоосон осорж байна. Алт байтугай хүрлж байхгүй хоосон осорж байна гэдэг бол энэ бол асуудал. Япоочууд тэгэхээр одоо хас 78-д яах вэ гэдэг бол мэдээж араас нь залхам чалаа болсон тамирчид бол байгаа нь ойлгомжтой. За зүүндээ тонгорсон Бята Бацууд. Тахтар Италийн Жоржио Станжерлиг ялсан Боим хаагшаад агуур авар. За даралтыг илүү сайн авна шүү. Гар аваад ингээд татаал гар хөшөө даралт авчдаг Алина Боим. Хаагшаад агуур аврахт ялгдсан. За Алина Боим өнөөдөр энэ жилийн Европын аварга төрүүлсэн өнгөн дээр ирээд 24 насндаа дэлхийн аваргын медаль ялсаа гараад ирлээ. Шүгийн 8 дод нутгийн тамирчин дэлхийн аварга утган дэлхийн аварга Анна Мария Вагнер ялсан. За мөн Кубин Калима Антамарчи манай Эрдэнэ додыг ялсан. Испани Батрисиа Бролих гээд шилдэгүүдийг Алина Боим цууллаа. За хоёлаа баруун л та ташаа дарахгүй барилдаа дарахгүй хэн илүү ажилласан л хин илүү тесэрсэн нь хин илүү төвчээртэй байсан нь дэлхийн аваргын хүрэлт медальт болох гээд байна. Самун хин ялсан нь одоо дэлхийн аваргаас анхныхаа медалийг авч үзэх гээд энэ хоёр Европын аваргын 21-22 оны сүүлийн хоёр Европын аваргад төрүүлсэн хоёр тамирчид заа ий аваа залчлаа, баруун хөмрөө аваа залчлаа. Бята Бацууд гарцаагүй базарь, гарцаагүй базарь. 21-22 оны сүүлийн 2 жилийн Европ буурал тим хөгшин Европын буурал тимийн аварга төрүүлсэн алтан медаль авсан хоёр тамирчин дархан баруун өмрөөгөрөө базарь авчлаа да Бята Бацууд дамжаад гитэр рүү шилжээд даралт авах гээд за таазаа шилжүүлээд гарц сармаа татаад за бүр дуусахын дэ гагараа атцсан гарц сармаа татаад хүссэн Бацууд за ууя юм аа гитэж бас ууя юм аа чэж бүх хоёр нь салд одоо бүхий илгэр бол чэж бүх хоёр сална гэж ярьд юм да. Яг салчаад за хоош нь дарсаа хөндөлөж байгаа хоош нь дарсан зөрөөл Боим хөлийг хавьтсан. За ихминий ажуудад гарч байгаа одоо бие хураагаад өндөгөө тэр тааза өндөлгөөд голгуулад гаргах нэ нөгөөлрөө дэмжиад за даралт авлаа дуусч байна. Одоо 10 секунд дарахад дууснаа. Бята Бацууд 21 оны Европ яврах Бята Бацууд 22 оны Европ яврах Алина Боимоос илүү байла. Энэ удаад илүү байж дэлхийн аваргын хүрэл медалийн бол сангалаа. Бята Бацууд Глоско тош гарцаа авахгүй чулуу урлаг өндөр өгсөн орон шүү. Олимпик гошоор Вальдемар Деген Олимп дэлхийн Паул Настула гэдэг одоо чулуугийн домгуудтай ийм л улс бош болов. За ингээд дэлхийн аваргын хүрэл медальт гэж дуудлах нэ. Хоёр Европын аваргын 21-22 онд Европын аварга төрүүлсэн хоёр тамирчид байл гоё боллоо.
Пята басууд нь ялж Дэлхийн аврагын хөрөнд дал юм бол санглаа. За сангар ороод энд амжилт үзээ болж байна. За дархан баруун өмрөө одоо вазар авчирч хамжаа залгаад босоогоос нөгөөд яриад за Паул Зароднигийг оруулж байна. Польшийн 66-66-ийн өдгөөс 10 жил юм Лондонд байж байгаа тавдарч байсан Паул Зародник тухайн одоо одоогийн кандидат уу тухайн үеийн нөлөө эдлэлгийн цумын медальтай шүү дээ Зародник. Хараахан олимпикийн хэмжээнд олж чадаагүй 12 оны Лондон гэлд Масаши Ибинума аврагад одоо савлчихсан. Тэгээд тавдарч байсан. Гэтэл Лондон гэлд бас шоугуулсан тултлаа явсан Паул Зародник. За өнөөдөр бас Украин болшууд Дэлхийн аврагын хөрөнгө тавтай үлгэрч явлаа. 12,500-ийн судалтай Хуум Арена нүргээ тавина. Учир нь мэдээж ойлгомжтой хэдхэн орны дараа 100 кг-ийн аврагын алтан медалийн төлөө Узбекистаны залуу Тробоев алтан медалийн төлөө гараа авчихсан. Эзэн орон Узбек хүч. За баруундаа хөмрөөтер яг уяар нөмрөөд гарцаа авахгүй хайцугатаа улан дээрээ түлхэл таваад Базар авцаа дамжаад босоогоос 1-2 гээд орлоо. Бята босоо дархан баруун өмрөөд. Тэгээ хайцугаа татаад гол дээрээ түлхэл таваа тэгээд гарцааг базар ил та. Дамжаад босоогоос сэвтэгийн залгаас тэр даралтаа өргөжлүүлээд хайцууны барьцаа алдааг байсан. Таазан өнгөлгөөд хөлөө нэг хөлөөрөө дэмжээд хөлөө гулгуулж гаргаад даралтааваа дуусчихлаа. Тэгээ ер нь миний их олон ярьдаг. Тэгээд ерөөсөө энэ жинжингийн дэлхийн шилдэгүүдийн орчин үеийн жолоочлоо тийм л болсон. Дандаа босоогоос эвтэйгэн залгаас өрсөлдөгч хамгаалалтын байрлалаа гүйцэд эзэлж амжаагүй байгаа дэрн хамгаалалтын байрлалаа гүйцэд олоогүй байгаа дэрн ерөөсөө залгадаг хэвтэрүү. Нэо заруу. Залгаалд дуусчихж байгаа. Шууд дамжуулалтын хамтран ажиллагч Талх Чихэр хувьцаат компани Хаан брэнд. Шууд дамжуулалтын ивентгч City Computer. Захим технологийн их дэлгүүр.